За, 1984 оны 10 сарын 8 юу болсон? Би сонин дээрээс реклам харсан гинэ. Нөгөө байшин харах. Байшингийн одоо манаач хийх гэх юм уу та. Тэгээ би мөнгөгүй байсан болохоор ажиллахаар шийдсэн гинэ. За, би ингээд одоо яах юм бэ? Байшин дээр ажиллах юм бэ? За, би байшин хайж байгаа гинэ. За, тэгээд ямар байшин хайж байгаа гинэ? Максимын байшин хайж байгаа гинэ. Марко Ботовский гэдэг нэртэй. Энэ Орос тийм үү? За, аль байшин юм бэ гэсэн чи хоёр байшингийн доор байгаа гинэ. Тэгээ Максимын байшин гэж байна. За, ойлголоо. За, юм яриха болцгоо. Максимын байшин болохоор хоёр байшингийн цаадал гэхээр энэ болохоор энэ Марко Бортовскигийн байшин, энэ нэг хүний байшин, тэр цаадлын гэрэлтэй байшин юм байна. За, түлхүүр нь байшингийн артлын талбай дээр байгаа гинэ. Цэцэгний саунд дотор юм. Цэцэг энд энд юм бэ. Энэ гэхдээ сүүлийн үеийн одоо энэ нөгөө юм жижигхэн horror game үүд бүгдөө л иймэрхүү зураглалтай болчих тээ. Дандаа л нэг ийм одоо нөгөө кассетны эффект гэдэг байгаа шүү дээ, нэг. Яг нэг ийм эффекттэй, нэг юм жирэлцэн мэрэлцэн. Аа, хаалга нь онгоочод байгаа нь энэ юм биш. Түнэр харанхуу. Үу, биста гэрлэн асан шатсан үе зайлаарай. А, энэ smart байшин гинэ. За, байшин манжаагаад баярлаа гинэ дээ. Шууд нь шалах, цэцэг усал, хог гаргаж хай. Тэгээд ямар ч өрөөний гэрлийг Q Q-гээ дараад унтрааж асаана гинэ. Тэгээд дуусныхаа дараа галтгоонд хоол хийж идээрэй гинэ. Аа, нөгөө ингээд юутэй мэдрэгчтэй гэрэл юм биш штэ. Тэгээ алгаад ашихаар гэрэл нь асаж унтардаг ийм юм бэ. Okay, ойлгочлоо. Яагаад clap clap гэж нэрсний те. За, шуудан бол алга. Шуудан бол байсангүй. Эргээд ороод орхие. Ста, гэрэл нь асахгүй шүү дээ. Яагаад асахгүй байгаа юм? Алгадчихаар гэрэл нь асна гэж үсттэй. За, угаалах өрөө. Энэ юу юм шиг үн те, нөгөө зойрын давхар. Ажилд орсноо те, нөгөө Орсон айлынхаа юмнуудыг зүгээр авснаа ингээ ийшээ тийшээгээ шидэж. Ий, галцоош. Энэ өрөө бол онгоохгүй юм байна. Тэгэхээр саяны тэр нөгөө нэг өндөр харанхуу зойрын давхар гэдсэн тийш л орох юм байна л да. Аас. Зойр биш, гараж юм бэ. О, энэ яадаг хаалга вэ? А, энэ бас ингээ гадаа гарчиж байгаа юм биш үү? За, шуудан аав гинэ. Түрүү шуудан шалгасан чинь шуудан байхгүй л байсан биз дээ. Хүн алга болцсон байна. Химкал зэгсэн гинэ. Missing house sitter гинэ. Айгүй эвгөө. Тэгээ нөгөө байшин мандаг, байшинд харуул хийж байгаа хүн өмнө алга, нэг удаа алга болсон юм байна те. За, цэцэг услээ. Grab the watering can from garage. Garage цэцэг услаа. Би услаад энэ үгүй аа, услалцсан. Аа, тэр дээр нь гүүгээд байгаа юм байна шүү дээ. За за. Ста, юу юм бэ? Хашааны гадаа хүн яваад байна те. Атаахан багаараа. Аа, би цэцэг усалдаг хүн шүү ааш. Нэг юм яваа шаагаад гэхээ. Айгүй юу? Ер нь бол жоохон айж жихнээсээ. Ва, хүний яс байдаг шаац өгөө, энэ хогон дотор нь хараа, хоёр хүний, хоёр гинэ, хоёр ширхэг хүний дунд чөмөг байдаг ш. Япстак хөлөг юм нохоо. Agent Ристолино гэнэ. За, цагдаа. Federal Investigation Bureau гинэ. FBI тий. Биш, FIB. FIB биш, FBI гэдэг үстэй. Энэ аваар ингээ хүмүүс алга болоод байна те, ямар нэг юм асуудал үүсээд байна гэд мөрдөж яваан гинэ. За бүх юм зүгээр, би хог хаях гэж явж гин гэсэн чи аа чи итгэлтэй байна уу? Аа чи 100% итгэлтэй байна. Чин чи нүд чихээ онгорхой байлгаарай л гэж. За тэгяал. Асуудалгүй л. За. Пста. Яалч явахгүй л хогон дотор хүний яс байна. Таныг бол яасан ч хүний яс байгаа. Хай Сократ. Түрүү Сократ би чамтай мэдлэлсэн шүү дээ. Гэрэл унтраага шаасан хөө. Айгүй юу? Ер нь бол жоохон айж байна. Яг үнэнгээ хэлэхэд би яг ийм газар бол үнэхээр амьдрмааргүй. Сарай. Хоолч идмээргүй санагдчихэв яг үнэхээр. Энэ пицца хараа. Галтгооны ширээн дээр байсан шүү дээ. Өө пицца юу вэ? Дээшээ гарч өрөөнүүдийг шалга шаас. Писта. Юм та асаарай! Асаарай! Гүлэг. Писта. Би яаж коридорын гэрлээ унтраагаа хийцаа. Энэ өрөөнөөс хараа ямар нэг юм гараад ирцэн. Яа, ямар хэцүү юм бэ? Амар стресстэй байна. Энэ айгүй стресстэй тоглоом байна. Надад бол энэ тоглоом ер нь бол таалагдахгүй байна. Ер нь бол айж байна. Ийм нөгөө ай маян ч гэсэн яг тийм хүн айлгахаар эвгүй тоглоом байгаад байна. Чаавас энэ идэх юм нь. Дээдлийн давхрын орон дээр гарч сериал идэх ш. Зүгээр пицца идэл унтаад өгч болохгүй юм. Заав сериал мөрөөл. Унтах чинь ашгүй дээ. Унт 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 эртхэн унтаад үгүй те. Ядаж сүс чөтгөр гарч ирээ аллаач одоо тэгээд унтж байхдаа алчвал айгүй айгүй хин бэ? 2 цаг 43 минут. За чөтгөрийн цаг эхэллээ те. 2 цаг 43 минут идэх чинь. Тэр өрөөнөөс яг улаан гэрэл гараад ах уу? Яа, энэ хаалга нь бүр үнэхээр лайтай байна хүү. Нөгөө орж болохгүй гэсэн өрөөний хаалга эвдэрсэн биш үү? Писта! Писта, писта, писта. Бэчита. Яг уу? Цонх мохон онгойлгоо гарчиж болохгүй юу гэж. Писта яах вэ? Би коридор л үнэхээр гармааргүй бах юм. Асаарай. Юу вэ? Юу вэ? Зайлаарай. Холоогоорой. Би галзуу хүн шүү. Ямста юу вэ? Ва юу вэ сая? Ваа, стар дэж идэх шаасой. Ваа. Ва юу гэнэ? Роберт Даки их шаасан. Эрзэнэ галуу яах юм, чи авах юм уу? Маа. О дахиад гараад ирдэг ш. Юу вэ? Зайлаа чаа. Юу энэ хараа? Миний гарны хамаг шар ус босцсон. Йоо, на бүр тэр чигээрээ босоо шаасан өө. Хүү. Би үхш юм байна үхцээ. Escape дараад ямар ч нэмэргүй юм бэ. Тоглоом зогсдгүй юм бэ. Одоо яг үзье. Үу сая хаалгаар харцсан байж идэг ш. Тэгснэ буцаа явааш ямар амар ста. Энэ өрөөнд орсон чинь бэж байгаа. Аа. Яа гүлэг хараа дахиад шар ус босцсон. Ямар хэцүү юм бэ? Энэ тоглоом яагаад ийм амар байгаа юм бэ? Хичээ. Ста яа гүгэ бэ? Гүгэ тах. Гаццаа, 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 гаццаа. Цэцэг гарц. Зайл. Зайл. Алга бол сарна. Яа, ямар хэцүү тоглоом бэ? Гүсэгаста. Яаж яхад энэ нөгөө юу юм бэ? Би ингээ зөндөө олон аимшигын тоглоом тоглож байгаа шүү дээ. Энэ аимшигын тоглоом дээр яагаад миний биений шар ус бостол би ингээд зочиж мочоод байна гэсэн чинь ая юм бэ? Энэ аимшигын тоглоомны бусад аимшигын тоглоомоос хамгийн амар ялгаатай юм нь юу байгаа үсттэй? Ая нугаа үсттэй. Сая тэр явж байгаа дуу муу те чимээ энэ төр болвол яг үнэхээр ингээ хүний дотрыг нөгөө ингээд байгаа байхгүй юу? Одоо нөгөө дотор хэрдхийлэм гэдий штэ. Яг бусад тоглоомоос амар ялгаатай болгож байгаа юм энэ л байна. О, а за одоо эхлэх гэж. За үчи доошо буун те. Маа гэрэл асаана. Залууг авна. Тэнгүүд араас ороод ирнэ. Зүхтаа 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 гүүгээрээ гүүгээрээ бистаа зайлаарай. Зайлаарай. Чи чамаагүй. Онгоо чи бистаа зайлаач. Гүлэг гүлэг асаач. Гэрэл яага асах байгаа юм бэ? Бистаа. Бистаа. Оо яг удраач асаагаарай. Йоо ёо ёо ёо. Яа бистаа. Хүү. Хүү. Одоо шууд гэртээ арай шаачих. Гэртээ ярьсан юу ч болоогүй юм шиг унтаад өгье те. Тэгээд би цагдаагийн газар хүртэл гүйсэн гинэ. Тэгээд мөрдөж байгаа цагдаа нар нөгөө алга болсон гэсэн хүнээ огцыг олсон гинэ. А би дуусчихж байгаа юм байна те. Амар богинохон ирнээс амар аимшигын тоглоом байна. Таалагдлаа. Амар богинохон амар аимшигын тоглоом байна. Тэгээ түрүүний тэр нэг сонио хар багийн болохоор хизээч олдоогүй гинэ. Easy тоглоом. Яа уул нь бол амар easy тоглоом байна. Гэхдээ үнэхээр тэр нөгөө аимшигын тэр атмосферыг бол үнэхээр аимшигтэй бүрдүүлж чадчихээн. Энэ ямар сонин хөдөлдөг тоглоом бэ? Заавал mouse н дээрээ дарж иж ийшээ тийшээ хараад бусад хөдлөхөөр яахгүй дарагдахгүй юм. За найз гинэ манай найз юм. За цаг болсон. Намайг оруулах уу гинэ. За ороод ир. Эхлэе гинэ. За эхлэе. Энэ ч ямар гоё байшин бэ те. Том өрөө, галтгоо, тэгээ галтгооны юм мангар том. О тэгсний энэ талтаа цоох моохтой ч шиг. За цаг алдаад яах вэ? Энчээ хийвэл болох уу гинэ. Болно. За очиж ургамал аваад ир гинэ. Ургамал нь энэ юм уу? Тийм байна. А шууд ritual хийгээш. За сатан дуудах юм байна. Хэдүүлээ. Шууд сатан дуудах юм биш. Айгүй айгүй. За одоо лага аваад ир гинэ. А. Лаа. Өөр лаа байна. Байна. Хар лаа байна. Улаан лаа байна те. Улаан хар, улаан хар гэж бас солбиж молбол бас сүртэй бах те чинь нөгөө нэг юм сатан матан дуудаж байгаа юм чинь. Сатаныг ингээд дараалсан 3 хар, дараалсан 2 улаан мулаан лаагаар дуудахаар нөгөө чи цаа чи гарч ирээ гомдсон штэ. Ийм өстэй чи бүр ингээд тэ ийм сэтгэлгүй байх юм уу гэд. Тэгээ гоё нөгөө сатанд тэ өөрийгөө хичээсэн гэдгээ харуулахын тулд лаа магаа ингээ салаавчилж малаавчлаа тэ айгүй айгүй. Тэгээ тийчээ тэгтээ хоёр хар зэрэгцсэн байна. За яа тийм яах вэ? Тоо тэ пентаграм биш хексаграм байсан бол болох байлаа. За бэлэн болсон гинэ. Okay. Spiritual shade we summon tea гинэ. За we pray to tea. За ямар ч нэг уншлах хий чинь дуудах. Болсон уу гинэ. За би дахиад нөгөө шившлэгээ дахиад хийгээд хийгнэ. А сүнс дуудаад байгаа юм биш үү? Тийм байх. Сүнс дуудаад байгаа юм байна. Сатаныг бол дуудаагүй юм байна. За юу ч болсонгүй те. Шал мяа гинэ. Харин тий шал мяа. Чи чи сүнс дуудаж чаддгүй юм биш шал худлаа сүнс дууд юм уу гэж баахан лааны мөнгө өглөө. Аа тэгээд хоёлоо те танаад хамт байж яа тэг ямар нэгэн болж магадгүй гинэ. Ой улаан лаа бас биш шүү дээ. Би бүх лааг нь улаан болгож болох байсан юм биш шүү дээ. Бүгдийг нь улаан ч юм уу, бүгдийг нь хар энэ төр болгож болох юм шиг байна. Лаанууд бол зөндөө биш үү? Нүгээр энэ дээр ч гэсэн хар лаа биш шүү дээ. Юу ч болсонгүй те. Бид нар ямар нэгэн буруу юм хийсэн юм шүү. Тойрог бол зүв байгаа, ургамал зүв байгаа. Лаа гинэ. За лаага буруу тавьсан байж магадгүй шүү. Тэгээд орой болчлоо, би явлаа. Тэгээд дараа дахиад оролтыг гинэ. За манай найз яваад өнгөрсөн. А юу ч болсонгүй гинэ, эхний ending, 7 ending тэй бэ. За одоо тэгвэл хэдүүлээ дан хар лаанууд тавьж үзье заяа. Би болохоор сая нөгөө баахан улаан хар мар гэд холилдсон шүү дээ. Одоо бол холихгүй. За дандаа харлаа. Одоо бол дандаа харлаагаар үзье. За дуудъя. За сүнсээ дуудсан, шившлэгээ хийсэн. О уц дугаараа шээс тэгсэн чи. Байна уу? Сүнс. Ваа! Ваа! Айгаад дина. Найзаа айгаад шүү. Найзаа ойрхон байя. Өө бурхан минь те. Аа өмнө өстө ерөөсө болдгүй байсан штэ. Ирчлээ жинхэнэ юм бэ, намайг уучлаарай гэж. Буцаад байгаа юм бэ, өөрөө сүнс дуудъя гэж намайг гэртээ бишээ, би гэртээ дуудсан штэ. Сүнс дуудъя муудъя гэж сүнс дуудснаа би айгаад энэ уучлаарай л гэж шааж. Ваа, зургатан дотор байна үсттэй. Юу? Ойртой ойл. Ойртой хүрээд иргээд хаана байгаа тэгээд гол нь ингээд мань хүн радио дотроос яриад байгаа байхгүй юу? Пиццаа очихгүй чи ямар тэнэг юмнаас ч очихгүй. Ийм сүнс байдгүй юм аа өөй. Тэгтээ намайг очиож бол чадлаа тий. За одоо улаанлаагаар ганц үзье. Нэг мөр сайхан бүх төсгөлийг нь үзье л дээ. Бүтийн нэг үл зарим нь юу ах уу? Жоох юу болчих вах. Олдохгүй гэж магадгүй. Энд чинь бас нэг юм ядаргаатай нэг юм зөв холин молин зөв найруулна гэж нэг юм болно шүү дээ. Тэгээ би нөгөө найруулж юмнуудаа зөв хийж чадахгүй бол зарим нэг төгсгөлийн шууд олж чадахгүй л ах гэж бодож шүү дээ. Ritual of тэр нэг кристалл алмаз байгууз, тэр алмаз байх юм аа энэ биш шүү дээ. Аа алмаза хаалган дээрээ биш, цонхон дээрээ хийхээр сүнс орж ирдэг юм байна. За улааныг тавиад яах нь вэ? Ямар нэгэн болсонгүй те, жоохон хүлээ игнэ, тэгээ юу болохыг харцгаая юм. Алмаз юм байна. За. Цонх тогшоош. Оо, цонх тогшоош шаагаад биста. Цонхор орж ирэх гэж байгаа юм бах та. Тэгээ нөгөө сүнс. Йоо чи сүнс цонхын тогшоод. Манай найз үгсэн. А хүүг байна. Сүнс харсан юм шиг байна. Оо нүдгүй болцсон байдаг ш. Миний нүд те, миний нүд яач вэ? За ханаас цус урсаад эхэлсэ. Бид нар юу хийч вэ л гин. Буруу юм дуудчихлаа. Тэ. Хараж байгаа асаач. Одоо үххээс өмнө ахиухан вино уух хэрэгтэй. Согтуу байвал үхэхэд арай амар. Тэ? А би сохроод байгаа юм уу? Тийм бэ те. Оо хаалга онгоц. Оо escape гэж бэ штт. Зүхтаж амжих юм шиг үе штт сая. Тэгээ шууд хаалга руу гүйх юм бол зүхтаж амжиул амжихаар юм шиг бэ. Одоо лаа хэрэгтэй. За номоо харъя. За ямар ч гэсэн ургамал тавих хэрэгтэй гэдэг нь бол ойлгомжтой. Дараагийн болохоор таван харлаа. Өөрчлөгдсөн. Аагүй. Таван харлаа. Тэгээд алмазаа цонхон дээр уях юм бол сүнс орж ирч чадахгүй гэж байгаа юм шүү. Тэгээ улаанлаа тавих юм бол ингэж эргэсэн маягаар асаах хэрэгтэй юм шүү. Пентаграм байгаа штэ. Одоо улаанлаа тавих юм бол энэ пентаграм байгаа штэ. Ингэж асаах хэрэгтэй юм шиг байна. Тэгэх юм бол бас нэг юм болох юм байна. Тааж эхлээ харлаагаа тавиад үзье заяа. Тавьсныгаа дараа тэр алмазыг яагаад үзье? Оролдоод үзье. Угаасаа хаалга онгоохгүй юм байна. Үгүй би унтлах өрөөрөө ороод одоо алмаз авч. Оо болж байна. Ахаа, ингэх ёстой юм байна. За за за. Тэ одоо нөгөө ингээ балаас үсэж манай гэрт орж ирч чадахгүй шүү дээ. Тэ? Яагаад гэвэл манай цонх алмазтай юм чинь. Яах юм? Яах юм хөө яа? Чи бидрийг аварлаа л гэн тэ. Дахиад ийм хийхгүй шүү гинэ. Тийм байна. Алмазаа ингээ суглаа авчих байсан юм байна. Хоёрхан ending үлдээ ш. Гүрисээрээ баг бүх ending нь оллоо тий. А, ийм даа унтраадаг юм байгаа юм байна. Манай гэрийн хаа нэгтээ нөгөө юм лаа унтраадаг юм төмөр юм юм байгаа юм байна. Тэрүүгээр лаага унтраа гинэ. Тэр нь хаана байгаа юм бол тэгээ лаага эхнээс нь өсвөлээд унтраах хэвээр юм байна. Лаага эсвэл хуруугаараа унтраачих юм болоо. Тэгээ сайхан шүлцэж байгаа л бүгдийг нэгэ чимхээ чимхээ. За. Бүм бүм бүм. За, манай найз одоо сохорч байгаа. Сохорсоо. Одоо би найз дээр очингуутлаа лаа унтрааж болох нь найзтайгаа ярихаас өмнө а болж. Тэгээд манай найз сохроод би амьд үлдлээ. Вүү! Ой, цус цус урсаад байна те. Come out and play гэнэ, гарч ирээ, надтай тоглоорыг шаачин писта. Зүхт. Найзгаа аяа зүхтаага шаас те, сохронгуутал нь. Тийм найзгүйтэй, манай найз хоёр нүдэ ухуулсан те. Аа, юу болоод байна гэж шаасан чи би пажигдал гараа гүйж идэх шээс. Эргэж харахгүй те. Балер лаа бол унтрааж болж ин заяо. Тэгтээ сая болохоор би зүхтаачж байгаа шүү дээ. Зүхтаахгүй лаага унтраачаад юу болохыг хүлээж үзье. Бүм бүм, догшоорой. Сайн уу? Хаалга хаагцаа. Манай найз одоо ирлээ. Сохорсон. Би гүйж утсаа. 1 2 3 4 5. Програм хийсэн. Чи бидрийг аварлаа. Би өстой итгэж чадахгүй нэ. Дахиад ийм хийхэ болигч, тэгээд дуусаа шаарсан. Яста. Яста, тэнэг ending. Санийх бол байж болох хамгийн тэнэг ending байлаа. Йой. За, би шүн гэртээ харж яваа юм шиг байна те. Тэгээ би айгүй хурдан гэртээ харих хэрэгтэй байна л гэж. Шүн орой болцсон ингээд оройн цагаар гэртээ эмхтэн харих чи айгүй эвгүй идэв штэ те. Одоо би ингээд шөнийн цагаар гэртээ харж. За, энэ аваар ингээд те ийм айгүй шижиг бүхий хүн ингээд яваад байгаа шүү гэсэн анхаарал байна. Хэрвээ тийм шижиг бүхэн харах юм бол шууд цагдаад мэддэг дээрээ л гэж. Би өчтөр энүүгээр өнгөрч явсан лээ. О, замын цаана нэг айгүй эвгүй хүн байна. Тэ. Энэ барилгын ажлын өгдө зам хаагдсан байна. Тэгээ би яахын тулд замаар гарах хэвээр гэд. Зэн замын цаана нэг сонин хүн зогсож байна. А, лам биш шүү дээ. Лам нар чи эвгүй дээ, тэ? Лам ер нь эвгүй шүү. Чи тэ, би чамаас ийм сони юм муу муу энерги мэдэрч ийн гинэ. Болгоомжтой байгаарэ. Гинэ. Айгүй эвгүй. Гид гид, юу болоод байна? Энд гэхдээ юу н амар сайн хийгдсэн тоглоом бэ? Энэ зураглал, хөдөлгөөн энэ төр нь нэг юм жижиг тоглоомны хөдөлгөөн чинь нэг новшин байдэн шүү дээ, нөгөө нэг зууралтаад ямар ч тийм байхгүй. Цэгц цагаан бүгд гарч ирэх шахахгүй. Гарч ирсэн алгадаа шахаад. Хөөе, чи наа яа алгадаа, чи ч эрүүл байсан юм уу л гэж. Би чаа стаа. Алан шүү. Би чаваа их цагаан богдсон шүү аа. Би чаваа 3 их цагаан богдоход чи сэрэхгүй шүү аа. Чи өрн болоод дууссан шүү. Аа, би Реко. Манай Реко гэнэ миний таньдаг хүн юм шиг байна. Өнөөдөр оройн цагаар илүү цагаар ажилласан юм бахтай л би айгаад байна те, хамт алхах юм нэ. Реко. О, Реко гэдэг нэртэй. Тэгсэн чи Реко айгаад надаас зүхтаасан. Тэ, яач вэ? Яагаад зүхтаач вэ? Хоошоо харахтаа тийм жочирцсан юм шиг царайга харагдсан. Чи юу ч байхгүй шүү дээ. Яа чи. Яа. Би бүр өста. Чахах зүх ёо. Э. Наа яагаад дагаад байгаа юм бэ те? Тийш дээ, яагаад дагаад байгаа юм бол? Тэгээ би залах чи, би яг одоо гэртээ харимаар байна гинэ. Энд нэг машин зогс. Оо, машин оголцсон биш үү? Үгүй юм уу? Ямар барьцаалах гэж байгаа юм бах та? Э? Машинд хийж алга гинэ. Тэ, хар альфарт нь чирж оруулаа барьцаалах гэж бас магадгүй. Айгүй юу? Яаж яхад би айгаад ийн гэсэн ирнээс ямар амар тайван алхдаг хүүхэн бэ те. Яг үнэхээр ингээд шүн орой ингээд хүн амтан амтан гарч ирээд айж исэн болов өстө пажиган л гэрлэгүү гүүн үсттэй. Эргэж чарахгүй. Газраас түлхүүр болсон. Рекогийн гэрийн түлхүүр гинэ. Төрөний нөгөө зүхтаадаг хүүхний гэрийн түлхүүр байна. Рекогийн гэрийн түлхүүрийг олсон. Тэгснэ Рекогийн гэр эсрэг зүгт байгаа гэсэн үү? А Рекогийн гэрт хүрээд ирсэн үү би? Тийм шиг үү. Реко? Яага надаас айгаад өө ухаалтаад унтсан. Айгүй юу? Оо нөгөөдөг ч үрээд ирсэн. Би чамайг олчлоо гинэ. За. Би гүүх хэрэгтэй гинэ. Гүүгээрээ. Гүүгээд ихсэн. А? Гүүгээрээ. Гүүгээрээ гүүгээрээ гүүгээрээ. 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 Яаж ч яг ардхан дуграадах юм аа. Эй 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 чаашаа чаашаа. Чаашаа. Түлхүүр гэрэлхүүр байхгүй байна. Би гүйж явахдаа хаа нэгт унгаацсан юм шиг байна гэж чинь бүтлгүү хүүрвдээ. TikTok гэл болоо юу. А би сэрсэн чи өөрийгөө эмнэлгийн орон дээр одоо эмнэлгийн орон дээр сэрсэн гинэ. Тэгээ намайг гэрийнхэн гадаа унтсан байхад нөгөө хөршийн холбооныхоо олсон гинэ. Тэгээ тэр намайг дагаад исэн хүн баригдсан гинэ. Тэгээ тэр хүн баригдаад би ингээд ингийн амьдралтаа буцаад орж байгаа гинэ. Тэгэл болоо юм. Ending A гинэ. Culprit is captured гэж. Заавч баригдаж үзье тэгвэл. Бариулахаараа яана гэж би зүхтаахгүй заяа. Найзын хажууд бариулна. Йоо. Тэ нэг дээр нэмэх нь хоёр үйлчлэгээ. Чи нэг дээр нэмэх нь нэг үйлчлэгээ тэ. Аа бариулсан. Чихши тий ямар ч ялгаа байхгүй дуусчдаг нэс өмнөхөөсөө. Яг адилхан дууссан. Найзын гэрлөө орж үзэхгүйсэн. Найзын гэр мэрлөө орж орж болохгүй зүгээр чигээрэлгүй гэдэг шүү дээ. А найд нэр Рекогинд орж үзэж болох юм биш тий. За Рекогинд ороод үзчих. Нэр Рекогийн түлхүүр надад байгаа шүү дээ. 見つけた Би чи та Рекогийн гэрлөө орж болохгүй. За түлхүүр унсан. Эргээ та барилаа. Гүгээрээ. Яа эргээ арсч ард явж идэг ш. За гэрлүүг орсон. Оо гэртээ орсон. Ха ха гинэ. Тэ юу гэж новшин вэ? Би санчлаа. Хөршийн холбооны дарга гинэ саяны хүн чинь. Тэгээ тэр нөгөө хөрш энэ нөгөө нэг юм шижигтэй хүн чинь хөршийн орооны дарга байсан юм бэ. Тэ өрөөндөө ороод одоо юу ч гэсэн жоохон тайвшрыг гинэ. Нэг ёсондоо манай сөөхийн дарга чинь хүн хүчинтд юм биш үү? Ар өрөөс хөөж гүгээд байгаа. Тэ манай сөөхийн дарга үеч. Тэгээ би яаж яхад өөрөө ямар амар заваа амьдралтай гар вэ? Би чи эмэгтэй хүн биш юм уу? Чалаар нэг хог. А би эрэгтэй хүн биш үү? Үгүй юу. Энэ дээр битснээр ингээд те нөгөө усан цэлтэй хувцсыг би ингээд эцэст нь авлаа. Миний удаа хүлээсэн мөч ингээд биеллээ л гин. Тэгснэ энэ усны хувцсыг өмсөөд би хотын гудамжаар явах юм бол олон хүн энийг айгу гоё гэж анзаарна. Би энэ мэдрэмжийг одоо нууж чадахгүй бол гин. Тэгээд өнөөдөр би энэ усны хувцсыг хүмүүст харуулж чадсан. Ажлын цаг дуусаад оройн цагаар би хотын гудамжаар явсан л гин. Тэгснээ одоо нэг усны хувцастай явснараа ингээд хүмүүсийг амар тийм ад жаргалтай болгосон. Би маргааш ч гэсэн гудамжаар тэгж явна гэж. Би өөрөө тэр юу юм биш үү? Нөгөө нэг юу гудамжинд гүгээд байгаа тийм биш шүү дээ. Oh my god. Аа тэгжил таараа. Тэгэл тэр манай ажлын газрын хүүхэн намайг хараад ухаан алдаж унаад байгаа байхгүй юу те. Хараал ицсэн ийгээ усны хувцас өмсчээ ингээ явхаар чинь надаас сухтахгүй гэж яах вэ? Писта. За 202 дугаар өрөө гэдэг тоглоом тий. Дараагийн тоглоом 202. Ер нь саяны 1408 шиг би буудалд л орж байгаа шүү дээ. За буудал те. Аа 85 та өнөөдөр шөнө өрөөнд орох уу? Өрөөнд орохгүй гэсэн би буудалд орж ирэхгүй л те. Тэр бол ойлгомжтой те. Аа нэг хоног гинэ. Аа тэгэлгүй яах вэ 85 те. Би танд өрөөний дэлгүүрийг чи аваад ирье. Ямар гоё залуу вэ. Оо! Өө та нар харсангүй сая. Бэж би камерыг холдуулах юм. Тэр өрөөний дээр байгаа загалмаа ингээ буруу харснаа. Хаалханд ийгдсэн чи шууд өшиглээ хааждаг шээс. Зүгээр тийм буудалтай байгаа чөтгөр сүнстэйгээ тэгж харьцаж идэг шээс. Сүнс нь бараг гомдоо явчихаар юм боллоо сая. Нэр би нэг аль нэг газар шүүгэлсэн сүнс үйсэн болвол те яг ингээл гой дүрдээ ороод хаалга үднээсэн чи өшиглээ хаагаа шаачид би гомдоо яваа шаач нөгөө би гомдонгуутлаа шүү. За би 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 ч явж дараа төрлөө олъё дөө. Ари дөө. Эрлэг номоо хаа намайг авахгүй юм бах та. Юу 201 гэсэн 203 гэх. А 202 нь энэ юм. А би 203 дугаар өрөөний хүү юм биш. Тэгснээ энэ тоглоом яагаад 202 гэдэг нэртэй байгаа юм. Би өөрөө 202-д орохгүй л байсан юм байна л да. Би ч 203-ых юм байна. За, унтахаас өмнө усанд орё гинэ. За, усанд ороод ирэхээ. Оо, яг л typical буудлал байна да тий. Манай орон нутгийн буудлаач баг бүгдээрээ юм шиг. Тэгээ зурагтч байхгүй. Яг одоо тэгснэ энэ дүүжнээс амар усаалтдаг байгаа заяа. Усанд оронгууд ингээ шалаар нэг ус олоош байгаа шүү дээ. Тэгснэ хоногийн 150, 200 өдр гэж. За 202 ингээд амар чанга хөгжимтэй бай тээ. Би стресстэй. Өгчмөө өдрөөл та хаста унтмаар байна штэ. За нэгнийгээ алж байна. Бол ойлгомжтой. Бодол reception л уцаар ярих хэрэгтэй гэж байна. Яриад өрхөө. Байна уу? 203 дугаар өрөөний амрагч байна. 202 дугаар өрөөнд хүмүүс зодтолтоод байна. Цагдаа дуудъя. Аа та 203 дугаар өрөөний хүн үү гэх юм. Тийм ээ би 203 дугаар өрөөний хүн байна. Тийм байх ёсгүй дээ 203 дугаар өрөө хоосон байгаа гэж. Аа бэжита бэнэ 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 гинэ. Айгүй үгүй. Би чи 203 дугаар өрөөнд байхгүй байгаа юм биш үү? Ваа. Ваа, тэгснээ бүр шал өөр тоглоом болцсон өө. Энэ ямар гоё. Ваа. Зураглал нь бүр шал өөр болцсон. Зүгээр ийм VHS эффект ч биш. За 202 дугаар өрөөнд орцгоё те хайр гаргийнхан. Воо. Воо. Воо, буцаашаас. Алуулаашаас дутаагүй би яах вэ? Юу гэж. Жохоо айчлаа. Тэ? Жохон л айлаа сая бол. Юу өстө. X хоррор гинэ. Тэсний яг түрүүнийхээ sound effect-ийг дахиад ашиглаа ш. Намайг хөөч юм. Оо нэргээс хөөгөөшөөс гүгэрээ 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 зогсочлохгүй. Оо. Айгүй үгүй. Нэгцэн. Тэгээ буудлын нэг давхарт ирчихэж байгаа. Оо, энэ нөгөө түрүү хаалга өшгөлсөн шүү дээ. Тэр үе шүү дээ. Оо. Цэвэрхэн. Ёстой цэвэрхэн тоглоом юм. Амар ойлгомжтой, амар цэвэрхэн. Тэгээ яг түрүү тэр нөгөө хаалга өшгөлсөн мань нөхөр над чиг гаруудыг нухдаг байгаа байхгүй тий. Мөнгө авцсан юм байл дээ тэр сүнсээс. Харин тийм байна. Илүү хөгжүүлсэн бол амар тоглоом. Ийм ёстой гоё иж болохоор тоглоом байна. Мангар цэвэрхэн. Үнэхээр цэвэрхэн тоглоом.